Цаг сонсогчтой загварчийн хөтөлбөрийн шинэ дугаар та бүхэнд хүрч байна. За энэ удаагийн загварчийн хөтөлбөрөөр та бүхэнд за өмнө төлөгийг судлахаар явж байгаа удахгүй явна. За энэ бас судалгааны талаар за өмнө төлөгийг судлаач хүм ачаалуудлын юу байдгийг за очиод бас ямар ямар ажил хийдэг тухай Чулуунбат Гавьяд та ярилцгуулна. За мөн бас сурвалжлагын дараа бас 11-р сарын төлөв бол орох болно. За ингээд та бүхэн загварчийн хөтөлбөрийг хүлээн авч үзнэ үү. Та бүхэнд 11-р сарын цагаар мэдээ танилцуулъя. За түүнээс өмнө уур амьсгалын тойм буюу 11-р сар чухам ямар онцлогтой байдаг тухай мэдээлэл хүргэе. За олон жилийн дунджаарын байдлаар наад үзэх юм бол агаарын температурын сарын дунд чинь увсын зүүн Захан Баян онгорын хойд хэсгээр 16-аас 19, Говалтай Баян онгор өвөр ханга дунд говь, Дорногой аймгийн өмнөд хэсэг болон Өмнөгой аймгийн нутгаар нэг 2-оос 8, за бусад нутгаар 9-оос 14 градус хүйтэн байдаг бахан. За гэвч бол зарим жил энэ утгаас бол нилээд хазаадаг. За тухайлах юм бол 1988, 90, 94, 95, 99, 2001, за 2005-аас 2008 оны хооронд за ихэнх утгаар олон жилийн дунджаас 1-ээс 3 градусаа дулаан байж бүртгэгдсэн байна. За өдрийн өнлөгөө температур говийн утгаар 13-аас 18, за бусад утгаар 5-аас 10 градус хүрч дулаарсан байдаг байх юм а. За 2009 онд ихэнх утгаар олон жилийн дунджаас 1-ээс 3 градусаа хүйтэн байсан бөгөөд өмнөлгүй бага температур Захан Баян онгор Баянгор аймгийн хойд хэсэг, Хөвсгөл аймгийн баруун хэсгээр 35-аас 40 градус хүрч хүйтэрч байсан юм. За олон жилийн дунджаар бол ихэнх нутгаар нэг 2-оос 8 мм зузаан цас тогтдог боловч за сас бол ихэнх цас их орсон жилдээ 20 см хүрч орж цасан бүрхүүл тогтдог бол за цасан шуурга бол жил бүр нэг 2-оос 5 удаа, за зарим жилд бол 6-аас 8 удаа ажиллагддаг байх нэ. 2014 оны 11-р сараас мөн бас онцлогтой сар байгаа. За энэ сард бас буюу 11 оны томыг харж байхад 15 м/с хүчтэй салхилах тохиолдолд ховд говалтай Баян онгор дундгой ангийн нутгаар жилд 3-аас 5, за ихэнх нутгаараа нэг 2-оос 3 удаа бол ажиглагддаг. За хамгийн сүүлд 1991 онд ихэнх нутгаар 18-аас 20 м/с, за говалтай Баян онгор аймгийн өмнөд эсгээрээ бол 40 метр хурч хүчтэй шорон болон цасан шуурга шуурч байсан нь цагур ушин шинжилгээний газрын архивт бол үлдсэн байгаа юм а. За ингээд та бүхэнд 2014 оны 11-р сарын цагаараа үлдсэн мэдээ танилцуулъя. За баруун аймгийн тухай давж үзэх юм бол агаарын температурын сарын дунд чинь уулархаг нутгаараа 14-аас 19 градус, за ховд говалтай Баян онгор аймгийн өмнөд хэсгээр 2-оос 7, за бусад нутгаар 8-аас 13 градус хүйтэн буюу за ихэнх нутгаар олон жилийн дунджаас 1-ээс 1.5 градусаар дулаан байна гэж гарч ирсэн байгаа юм. За 1-р 10 хоногийн сүүлч 2-р 10 хоногийн эхний хагаст хүйтрэх ийм төлөвтэй байна. За харин энэ сард орох хурд хүнсний хэмжээг аваад үзэх юм бол Баян Улгийн аймаг, Увсан аймгийн ихэнх нутаг, Завхан, Завханы хойд хэсэг олон жилийн дунджаас ахуй хэмжээтэй хурд хүнс сунахвал, за Говалтай аймгийн зүүн өмнөд хэсэг болон Баян онгорын өмнөд хэсгээр олон жилийн дунджаас бага хэмжээтэй бусад нутгаар дунджийн орчим цас унах төлөвтэй байна гэж гарч ирсэн. За цасны хувьд аваад үзэх юм бол 1-р 10 хоногийн дунд үе, за 1-р 10 хоногийн дунд үе гэдэг бол 11-р сарын 4, 5, 6-ны үе гэсэн үг. За 2-р 10 хоногийн ихэнх болон сүүлчээр зарим газараараа, за 3-р 10 хоногийн ихэр гэдэг маань, за 3-р 10 хоног гэдэг бол 21, 22, 23-ны өдрүүд ихэнх нутгаараа, за 3-р 10 хоногийн дунд үе ба сүүлчээр нутгийн хойд хэсгээр цас урах ийм ерөнхий төлөвтэй байна. За салхи шуурганы хувьд 1-р 10 хоногийн эцэс болон ихэнх нутгийн өмнөд хэсгээрээ бол 12-аас 14 метр хүртэл салхины хурдаас ширүүлсэх ийм ерөнхий төлөвтэй байгаа. За 3-р 10 хоногийн ихэнх ба дунд үеэр зарим газараараа 16-аас 18 метр хүрч, за Алтайн салбар уулсаараа секундэн зарим үед 24 метр хүртэл ширүүл шорон болон цасан шуурга шуурх ерөнхий төлөвтэй байгааг үзэгчд маань анхаарах хэрэгтэй. За харин төвийн бүсийн аймагуудын тухайд авч үзэх юм бол температурын сарын дунд чинь Хөвсгөлийн уулархаг нутгаараа нэг 18-аас 13-аас 18 градус орчим дулаан, за ихэнх нутгаараа 8-аас 13 градус хүйтэн байх бөгөөд ихэнх нутгаар олон жилийн дунджаас 0.5-аас 1 градусаар дулаан байх төлөвтэй байна. За үзэгч нь анзаарсан бол баруун болон төвийн нутгийн хувьд бол ихэнх нутгаараа олон жилийн дунджаас 0.5-аас 1 градус орчим дулаан байх ийм таатай мэдээ байгаа юм. За харин 1-р 10 хоногийн сүүлч 2-р 10 хоногийн ихэр хүйтэрч Дархтын хотгор Хангай хөвсгөлийн уулархаг нутаг болон за уулс хоорондын хөндөйгөр шөндөө 20-25, өдөртөө 8-13 градус хүйтэн, за бусад нутгаар бол шөндөө 11-16, өдөртөө 3-8 градус хүйтэн байх ийм ерөнхий төлөв бол гарч ирсэн байгаа юм. За харин 3-р 10 хоногийн дунд үеэр Хөвсгөлийн уулсаараа бол 27-32, өдөртөө 15-20 градус хүйтэн байх ийм төлөвтэй байгаа төлөв бол гарч ирсэн байгаа юм. За ерөнхийдөө бол энэ үед бол хүйтэрнэ гэсэн үг. За харин энэ сард Хөвсгөлийн баруун хэсэг, Булган аймгийн ихэнх хэсэг, за Сэлэнг аймгийн хойд хэсэг, за мөн
Сэлэнг аймгийн төв орчмор бол олон жилийн дунджаас ахуй завсууд утгаараа дунджийн орчин хэмжээтэй цас унахаар бол харагдаж байгаа. За 1-р 10 хоногийн дунд үе, 2-р 10 хоногийн ихэнх болон сүүлч, 3-р 10 хоногийн ихэр зарим газараараа цас орно. За 1-р 10 хоногийн сүүлч, 3-р 10 хоногийн дунд үе болон сүүлчээр нутгийн хойд хэсгэрэ бага зэргийн цас орох төлөвтэй байгаа бол 2-р 10 хоногийн ихэнх ба сүүлч, 3-р 10 хоногийн ихээр зарим газараа 18-20 метр хүртэл ширүүлсэх салхины хурдтай ширүүлсэх юм төлөвтэй байна. За зүүн аймгуудын тухайд авч үзэх юм бол Хинтээд орон Сүхбаатар аймгийн нутаг бол багтаж байгаа. За арын температурын сарын утгын ихэнх нутгаараа 8-13 градусын хооронд бол байх харагдаж байгаа. За харин Хинтээ аймгийн ихэнх нутаг Сүхбаатар аймгийн баруун хэсгээр олон жилийн дунджаас 0.5-аас 1 градусаар мөн дулаан байна. За бусад нутгаар дунджийн орчим агаарын температур бол зөвхөн бол харагдаж байгаа юм. За 8-13 градус гэдэг бол сарын дундч бол олон жилийн дунджийн агаарын температур бол байгаа юм. За энэ сард бол хурд үндэсний хэмжээ Хинтээ аймгийн зүүн өмнөд болон Дормодын өмнөд хэсэг Сүхбаатарын ихэнх нутгаар олон жилийн дунджаас ахуй хэмжээтэй хурд үндэс унах төлөвтэй. За бусад нутгаар дунджийн орчим хэмжээтэй хурд үндэс бол унана. За мөн л 3-р 10 хоногийн дунд үе болон сүүлчээр нутгийн хойд хэсгээр цастаа байх бол за салхиул 1-р 10 хоногийн дунд үе, 3-р 10 хоногийн дунд үе болон сүүлчээр ихэнх нутгаар 416-18 метр хүртэл ширүүлсэн. За харин 2-р 10 хоногийн ихэнх ба сүүлч, 3-р 10 хоногийн ихээр зарим газараар 18-20 метр хүртэл ширүүлсэн. Мөн л шорон болон цасан шурах шурах төлөвтэй байгаа маа. Говийн мөсний тухайд харин аваад үзэх юм бол Устай аймгийн нутгаас бага зэрэг дулаахан байдаг. За ялангуяа Дундгов, Дорногов аймгийн хойд хэсгэрээ энэ жилийн 11-р сарын хувьд бол 6-11 градус орчим дулаан. За бусад хэсгэрээ 6 градус хүйтэн байх бөгөөд ихэнх нутгаар олон жилийн дунджаас мөн л 0.5-аас 1 градусаар дулаан байх төлөвтэй байгаа юм. За энэ сард хурд үндэсний хэмжээ Дундгов, Гомсөмбөр аймгийн нутаг, за мөн Өмнөгов аймгийн баруун хэсгээр олон жилийн дунджаас бага, Өмнөгов аймгийн зүүн өмнөд, Дорногов аймгийн өмнөд хэсгээр олон жилийн дунджаас ахуй, за бусад нутгаар дунджийн орчим хэмжээтэй авах төлөвтэй байгаа бол за мөн л 3-р 10 хоногийн дунд үе болон сүүлчээр нутгийн хойд хэсгээрээ цас орох ийм өнөхий төлөвтэй байна. За салхины тухайд авч үзэх юм бол салхи нэг болон 3-р 10 хоногийнхоо дунд үе болон сүүлчээр ихэнх нутгаараа төр зуур 16-аас 18 метр хүртлэх ширүүлсэх хандлагатай байна. За 2-р 10 хоногийн ихэнх ба сүүлч, 3-р 10 хоногийн ихэр зарим газараар 18-20 метр хүртэл ширүүлсэх бол арс бүгдийн өөр хологоор зарим үед 24 метр хүртлэх ширүүлж болзошгүй нөхцөл байдал бол бүртгэх төлөвтэй байгаа маа. За 2014 оны 11-р сарыг ерөнхийдөө дүгнээд аваад үзэх юм бол за ихэнх бүс нутгаараас агаарын температурын утга нь бол бас олон жилийн дунджаас 0.5-аас 1 градусаар ихэнх нутгаараа дулаахан байна гэж таатай мэдээ гарч ирж байгаа бол за салхины хувьд аваад үзэх юм бол мөн л цастайгаа холбоотой буюу цас орох үеүүдэд буюу 3-р 10 хоногийн дунд буюу болон сүүлчээрээ бас нэлээд салхи шуурхтай цастай байх ийм өнөхөд төлөв гарсан байгааг хүсэгчтэй танилцуулъя. За тэгэхээр цагуурчин хөтөлбөр өвшин тав хүнд төрж байгаа. За энэ удаагийн бас миний ярилцсан бол маш сонирхолтой хүн гэж хэлж болно. За учир нь хэмээн бас туйл дээр бас өөрөө ажил хийж хагаад ирсэн буюу. За бас олон орны цагуурчтай хамт бас хэрваргийн хүний очиод идэг газар ажиллаж хагаад ирсэн. За яагаад бас энэ удаа Чулуунбатарыг сонгож урьсан нь бас учиртай. За манай Монголоос бас эрдэмтэн бас туйл руу явсан энэ орой өдөрт бас судалгаанд явах гэж байгаа учраас явсан хүний хувьд энэ жоохон ямар ажил хийдгийг, за цааштай туйл дээр байх цагаар нь ямар онцлогийн жоохон ямар байдаг тухай ярилцсана. За тэгэхээр Чулуун Батгай мөсөн телевиг судлах ажил ер нь эхлээд хэдэн оноос ер нь эхэлсэн юм бэ? Олуулсан хэмжээ мөсөн телевиг судлах ажил. Тэгэхээр энэ өмнө туйл гэж ярьж байгаа антрактид телевигэд энэ антрактид телевиг судлах ажил бол бүр нэг 70-аад одоо ус онгос явж эхэлсэн үеэс илүү өнө эхэлсэн. Бараг 1700-800 оны байсан. Тэгэхээр тэр болгоо одоо ус онгоцнууд нь хүрч чадахгүй. Тэгээ эрг хавиар одоо антарктид өрөөс өмнөдийн тэнгис гэж байна. Одоо Номхон далайн тэхин далаа, Атлантын талаар хамгийн урд хэсгээр. Энэ нь одоо маш их шуурхтай, талан шуурхтай. Эрг бараг онгоц өгч чадахгүй. Ингээд явсаар аваад бүр тэнц одоо олон сонгос зүрсэн, олон ч одоо судлаач тантер бас амин саалцсан юм түүхэд. Тэгээ 1911 онд одоо хамгийн судалгааны тухайн үеийн оргил үе 11-12 онд тэр Норвегийн Амундсен гэдэг хойдтуулд очижсэн Норвег хүн тэднийг эсвэл нэг нь Англи Скот
гэдэг Скот текст гэсэн тэр хоёр өөр орны хүмүүс одоо өнөрт туулын 20 дээр очихгүй. Одоо хамгийн торгон 20 дээр очсон гэсэн үгтэй бүх өвтргийн хөтлөс дээр. Энэ хүмүүс одоо хоёр өөр замаар өсөлтөж яваад Нориогт нь төрүүлсчээд нэг сар юм. Тэр 9 минут болчих ирсэн. За Скот текст гэсэн одоо босчих чадаагүй. Хэдийгээр торгон ороод очсон. Английн тугийг мандуулсан бол учраас одоо замдаа одоо сүрсэн цагаагаар өнө төсөлөр болоод. Ер нь одоо судалгааны ажил бол 1910-10 онос л гэсэн гэж үзэж байна. Зүгээр хамгийн эрчимтэй энэ судалгааны ажил бол Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улс, Англи, Үндэ Америк, одоо Чили, Аргентин гэдэг нь сонгосон арга орнууд, Австрали байна, Шинэ Зеланд байна. Хамгийн ойрхон одоо Шинэ Зеландчтай. Тэгээ энэ орнууд судалгааны ажлаа хийж эхэлсэн эрчимсүү нь 1940-ад оны үед 40-ад оны үед одоо нэс хонх центр гараад ингээд 50-ад оноос бол бүр эрчимтэй хөгжөө тэндээ одоо суурин судалгааны бааз байгуулад тэгээд үйлчдэг болоод тэнд байшин барилга барайд хүн амтай унас нэг жил ажиллах боломж одоо ингээд энэ өсөлтөө бүрдүүлсэн байна. Тэгээд судалгааны ажлын гол зорилго нь бол тэр хүн тэнд бол одоо суурсан хүн гэж байхгүй шүү дээ. Одоо нутгийн хэрэг гэж байхгүй. Тэсэн зүгээр л одоо тэрхэн сураад төвөгсөн нэрлж байгаа мөсөн төв байна. Судлаачд бол дээд нь одоо нэг жил хагас явдаг. Тэндээ очиод өвлжээд дараагийн хавар дөрөв үйлрэл өнгөрөх дараагийн хавар 100 бос ширдэг байхгүй. Одоо би бол өөрөө тэгж явж байсан. Манай анхны судлаач сэрэн дэлгүүр тэгж явж байсан. Тэгээд 1957 онд энэ Антарктидыг одоо судлах та олон улсын гэрээ авлагдсан. Антарктидыг ашиглах талаар 57 онд 12 орн нэгдээд энд бол Азиас бол Япон улс орсон байдаг. Бусад нь бол Европ, Америк, Нэгдсэн улс, Өмнөд Америк улсууд юусан. Тэгээд Антарктид болох гэрээ байгуулагдаад үнээс хойш олуулсан чанартай өөрөөр хэлбэл хоорондоо мэдээгээ солилцтой судалгааны ажиллаад харилцсан биений мэдээлдэг юм бас нэг олуулсан системд орж ирсэн юм гэдэг түүхөө. За ингэж явсараад энэ хооронд одоо өдөө хүртэл энэ өнгөрсөн хугацаанд 50-ад оноос хашаад 40-д 50-ад хооронд олуулсан гэрээ нэгдсэн байгаа. За судалгааны ажил яг суурин хийдэг орнууд бол одоо хүртэл тэр бол ууранслах нэг хатуу ширүүн хүн одоо байнга амьдрах боломж багтаа олж шүү дээ. Тусгай нөхцөл одоо шаарддаг, өвс шаарддаг. Ооланд одоо бас тусгайч байх уу ер нь одоо тийчлэг гэдэг юм уу гэдэг тийм олмол идэх стандарт гэдэг. Тийм учраас тэр хүмүүсийг одоо тэнд бас айтаасах ажил болтойс нь их одоо болон орнууд янз бүрийн арга хэмжээ авдаг. Тэг яг тэнд одоо үйлчлсэн орн бол айга отогийн байдлаар 20 гаруй орн л тус судлаачд үйлчлэж байгаа. А бус нь л үйлчлэхэд 40 гаруй орн одоо Антарктидын гэрээ нэгдсэн ч гэсэн а тэрийг сонирхсоо бас гэрээнд нэгдэх орнууд байдаг. Асуувар. Тэгээд зуны үйлрэлт ингээд 2-3 сар ингээд ажиллаад босчих ирсэн шүү дээ. Антарктид өшөөнө болчих гэдэг. Одоо бол энэ 11-р сар гээд Антарктидын зуун хэлцсэн мэт шүү дээ. Тэнд нар усайхан гараад ирчихсэн ингээд судалгааны ажлыг татан хөшл үрдсэн. Хоёр сараас эхлээд нөгөө өндөр өргөрлөгөө наар доош ороод ингээд судалгааны ажлыг боломж уулд. Тэгээд зөв байнгын салхис уур цас шуурхтаа тэгээд хүйтэн уцраас одоо хүний бие организм бас тийм сөргөнөл ихтэй. Ер нь ажиллахад их төвхтэй. Тэгээд уцраас одоо цаг хугацаанд бол эмзэгтэй ажиллах. Ийм асуу хандрахтай тэгээд. За ингэж явсараад тэнд бол одоо цагуурыг судлана гэсэн хамгийн эхлээд тухайн хүн амьдрах соёлоос ямар хувц нурамсгүй яах вэ хөө орчин нөхцөл тоолоос яаж зохицох вэ гэсэн олон хамгийн түрүүнд судалгаа хийгдсэн. Тэгээд одоогийн байдлаар бол тэнд чинь бүх төрлийн одоо байгалийн шинжилгээний талаар судалгаа хийгдсэн. Жишээлбэл Антарктидын одоо тэр цусны өмсний судалгаа тэгээд газар суурь судалгаа, ашигт малтгүй геологийн судалгаа одоо орны судалгаа одоо энэ дэлхийн сорон зоорны одоо судалгаа хийгдэн, озоны судалгаа хийгдэн.
Олзарын судлаа бол энд онцлог зэлэгт бол Антарктид тоо тул Арктик хоёр дээр бол одоо олзоны давхарх гэж ярьдаг тийм үү? Энэ бол нэгэн имгэрсэн Антарктид хэвд бол 80-аад оны үед 90-аад оны үед бол озон гэж цоороод озон гэдэг бол өөрөө одоо амьд организмыг нөгөө нарны хэти амьдныас хамгаалдаг юм одоо маш чухал тийм өсөлт өргөч оогор гэсэн өсөлт өргөсөн 3 атомтай өсөлт өргөч байдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол хамгийн нэмгэрсэн газар бол яг Антарктид тэр бүр цоороод чи одоо энэ хармантал одоо байнга байжрах хэрэгтэй тийм хийв ингээ байгуулж ирсэн. Ийм учраас хүн хэрвээ хүнд одоо ер нь Антарктид ч гэсэн одоо 70-80-аад оны үед тийм арьсны өвчнөх юм одоо хор тавдар тийм хэтиган туйны нөлөөгөр хүн одоо тийм өвчин тусч ирсэн үед би тэг судлаа сүлд нэгдэд тэр хамгаалал гаргын центр аваад бас гайгүй харин сүүлийн үед 2000-аад оноос эхлээд Антарктид улсын сорхоо хэлийн бөглөрч байгаа бөглөрч одоо явна хөгдөж байгаа гэсэн үг шүү дээ. Ийм сонслогтой асуурган. Тэгээд тэнд бол одоо биологийн судлаа бас хийгдэн сэнт зүрэмт мэст оцсон шүү. Тэгээд далайн оо хав гэж нэрлдэг. Заан баа байхгүй. Заан баа зөвхөн хойтвол өмтөлийн одоо ганц онцлог нь оцсон шүү. Зөвхөн өмтөл заан баа зөвхөн хойтвол амьдэрдэг тийм. Тэг өөр яг нэг одоо шуу одоо усны шуу цахлаа маягийн шуу бас одоо 100-100 хөлтөлд төгсөр тэг талын өвөл бол байхгүй шүү өвөл бол ус оцсон шуу өнсөөр амт тэр бүр гол гүнлүү гол бол бүр нэг ч амтан байхгүй. Тэгээд далайн усны биологи одоо антарктид ч нэгэн тойрон далаар хөдөлгөгдсөн байсан. Тэрэд нь одоо тэр цаас чарайхаа далайн биологи далайн амтны судалгаа хийгддэг. Өвс урмлын судалгаа гэсэн тэнд бол өвс урахгүй цаад их газар л бол ус урмал байхгүй шүү. Яг төв антарктид руу бол зөвхөн өмнө Америкийн өнөөс оцсон антарктид энэ баруун хошуу гэдэг тэр хошуун дээр бол яг одоо нэг хатны хаг гэдэг юм уу нэг тиймэрхүү хүүтэнтэй суртаа гасна ургамлаас тал байдаг. Манай Монгол туйл судлаачдын хувьд бас хэд хүн одоо яг явах гэж байна тийм ээ. За цаашлаад яг туйл судлалсны ач холбогдол нь юу юм? За бас би бас өөрөө цагуурчны хувьд бас багаж хэрэгслийн тал руу бас асуумаа санагдаж байна. Ямар ямар багаж хэрэгслүүд бас ашиглаж байна тийм ээ. За бас жилд бас түүд төрүн та бас хэллээ нэг өвлөлдчихөөд за дараагийнхаа цуныг үзчихэд л явдаг. Тэрнээс хуцаагаар ус байх боломжгүй гэж хэлж байна. Одоо бас явж байгаа манай төв судлаачийн манад судлагч ааны хувьд бас хэдийн хуцаагаар явах уу? Яг ач холбогдол нь юу вэ? Тэгээ багаж тоног төхөөрөмжийн тал дээр бас та тайлбарлахгүй. Одоо манай явах гэж манай хөрөлөнгийн усны секторын ус судлаач залуу бүрдэв явах гэж байна. Одоо энэ 11-с 13-нд Балгаар л нисэн Балгаар энэ Балгаар өрчөө цаашаа Балгаар экстэстэ нийлээд тэгээд Өмтэмэрк Аргентин уу Барсел төрөөд тэндээс ус онгосоор өмтөлөр очих юм ус батрыг явах гэж байна. Тэгэл Юнгстоны арал гээд одоо Антарктидын баруун хэргийн үзүүр дээр ажиллана гэсэн. Бүрдэг бол одоо 3 сар хугацаатай байна. Энэ 2 сараас үлдсэл ирэх байх гэж байна. Ер нь тэгж явахгүй бол нөгөө нар бол тэнд эдгээр зум болж ашигласан одоо нөгөө зум өнхөр хаврын хөдөлгөлт нар доошоо болоод ингээд өвөл нь болчихвол харахгүй үсэлдэг гэж чадгаа шүү дээ тэнд. Ер нь зуны явдагтай судлаач байдаг л дээ хөдөлгөлийн гэж нэрт. Тэнд бол бидний хувьд бол багс төхөөрөмж цагуурын багс төхөөрөмж бол ер нь байсан л дээ одоо нэг шиг автомат станц ч юм уу одоо тоосолон утмаш харин 1983 онд 82 онд анхудаа нэг ЭС маягийн эдийн систем гэсэн нэг тасалт мод машин гарч ирсэн нэг том машин. Тэр бол нэвтрсэн санх. А босоод одоо тэр хиймэл дагуулын бас цагуур хиймэл дагуул бас мэдээг өгдөг болсон юм байсан шүү дээ. Орсны одоо метеор гэдэг хиймэл дагуул одоо шигсэж байгаа. За босдтой бол тэгээд гол төлөө цагуур ажилтнууд бол өдөн одоо өөрөө биеэр эсний хүүтэн байсан ч гэсэн гадаа гарсаад температур таалдах чинь бүх ажилтнууд их шигдэв. За юуных бол мөсний хувьд мөс усны ажилтнууд мөс
мөсний ажилтгч ярьсан. Одоо Оросын албанаас тэр үзүүлэлт бод тусгаад бид 28 дугаар гүштэй тарлж ирсэн зүйлтэй. Антарктид судлаа. Тэнд бол Восток гэж одоо дэлхийн хүүхдүүд бол 1983 онд яг намайг үлдсэн жил 89.3 градус үлдсэн. 89.3 градус Цельсиэс. Энэ бол дэлхийд дээр манай дэлхий одоо рекорд үүсгэсэн. Өмнө нь бол 1961 онд бас Восток станцад 88.6 градусаар хүрсэн. Тэмдэглэсэн мэт. 83 онд 89.3-с одоо л тэрнээс үлдсэн гэж тэмдэглэдэг байж байгаа. Тэр станц бол талан төсөн дээр 3000 гаруй метр өндөртэй баг 3000 метр. Тэр мөсний дорч нөгөө их газар байж байгаа шүү дээ. Газар дээр тогтсон мөс шүү дээ. Тэрнээс нөгөө олон сая жилийн турш баг 200-аас сая жил гэж байгаа. Турш ингэ сөрөмтлэгдэад тэр нь одоо сас ингэ хатуур саргал 3000 метр 4000 ширхэг метр цуцаа мөс тогтсон байгаа тийм л тип. Тэрийг өрөмдөөд ингэ нөгөө Орсууд бол хамгийн гүнзгий өрөмтсөн. Одоо 2000 гаруй метр өрөмтсөн явж байгаа. Тэгээд тэрийг өрөмдөж яадг хөхөр нөгөө модны цагаргаар уран сэтгэлийг тухайн жилд одоо тунцэгтэй байсан уу, гантаа байсан уу гэдэг тодорхой модны цагаргийн ширхгээр тодорхойлдог тийм бас цагаурын шинжилгээ байна шүү дээ. Дендролог гэдэг. Тэрэн шиг тийм яваар ингээд тэр мөсний өрөмдөд нөгөө дээж наваад Тэгээд тэрийнхээ үндсэн дээр одоо яадаг уурамсгалын тодорхойлт хийдэг гэдэг юм бэ. Одоо л багс төөрөн зүйл их хангалттай сайн болсон шүү дээ. Цагаурын багс бол. Цагаурын бүхэл эмчилтэй. Одоо манай эдгшэл эмчилтэй. Технологи арга зүйн бүгд адилхан дамжуулдаг мэт цаг хугацаанд дэлхийн албаны цагаур олон сүлжээнд оруулаад дамжуулж явуулсан. Монголд ажиллаж байгаа бас өөр туйл судлаачд бас байна уу нийгэмлэг бас байдаг энэ одоо Монголд бол одоо манай Монголын антарктидийн нийгэмлэг гэж төрөнгө суулгадаг энэ бол 2006 онд байгуулагдсан одоо тэргүүн нь бол одоо Болгарт суугаа Монголын элчин сайд дүгэрч үгээд Монголын антарктидийн нийгэмлэг тэргүүн а би бол яг одоо орлогч гэдэг юм ингээд 20 дүгнэлт хийчихээд нэг нийгэмлэг байгуулагдсан нийгэмлэг байгуулсан тэгэхээр одоо энэ манай Пүрэтовыг авах гэсэн бол манай байгалийн нөгөө хөгслийн яам сайд оюун энэ цагаур усныг азан дарга цогтчаар тэгээ манай нийгэмлэг хамтраад ингээд бас дэмжиж туслаад одоо юу гэдэг ингээд одоо замын цагаа төгссөн байж байгаа. За энэ удаагийн цагаурчин хөтөлбөр та бүхэн туй судлаач Чулуун Баттай ярилцаж сурвалжийг бэлдэж хүргэлээ. За бас удахгүй бас туйл руу бас өмнө туйл руу бас судлаач явах гэж байгаа учраас үнтэй холбогдсон цагурчин хөтөлбөр бас та бүхэнд энэ хүү ярилцлагыг хүргэж байгаа юм шүү. Ингээ цагурчин хөтөлбөртөө хамт байсан та бүхэнд баярлалаа.